Дараагийнх нь ороорой. За, сайн байна уу. Чухал болоод байна. За, байна уу өшөө. За, нөгөө асуудлаа л хөөцөлдөөд байна. За, найз нь чамд зүйл өчтөө маш гоё төсөл байна даа. Байр авна гэдэг чинь чухал шийдвэр шүү дээ. Хаана амьдрах вэ? За, тэгээ гэр бүлээ сонгосон маш зөв хөрөнгө оруулалт шийдвэр хийх хэрэгтэй шүү дээ. Чи бод доо, маниус бол хөгшрөөд өгнө, байр чинь одоо дагаад хөгшрөхгүй шүү дээ. За, тэгээ одоо гадна фасад нь металл фасад л гин ус нь одоо шууд краанаасаа уудаг гэж хэлж байна. Бөөнөрийн нэгдсэн фильтртэй одоо байр руу чинь ган хоолойгоор оруулчихдаг юм биш үү? Тэгээ барилгын чанартай яриад байх юм байхгүй. ТСО шүү дээ. Тийм. За, хүүхдүүд хүүхдүүд бол үнэхээр жаргана. Нас насандаа таарсан тоглоомынх нь талбайнуудтай тоглочихно. За, тэр сургууль соёл бол санаа зоволтгүй дээ. Алдартай хувийн сургуулиуд, улсын сургуулиуд бүгдээрээ л ерөөсөө ингэ тав алхаад байрлаж байгаа юм биш үү? Энэ түгжрэлтэй чиний ажилтай чи ойрхон. Чи тав алхаад л очино. Ерөөсөө л одоо гэр бүлдээ зориулж байгаа зөв шийдвэр гэж ойлгож байгаа. За, тэгээ өгсөн тухтай яриа өгшөн. За, хоёулаа чи юун дээр зогслоо? Юу, энэ ямар төсөл юм бэ? City Zone гэдэг төсөл шүү дээ.